Бүгдээ хамтдаа залбирцгаая. Бидний их эзэн минь танд баярлалаа энэ сарн өдрийн төлөө. Энэ чуулсан холны төлөө баярлалаа. Эзэн бид нэр баруун зүүн тал суугаа. Бидний урд хойн зогсож байгаа бүх хүмүүсийн төлөө танд баярлалаа. Та биднийг хамтд нь ирэх боломж өгсөнд баярлалаа. Өнөөдөр бас яг онлайнаар бас лайв үзэж байгаа тэр бүх хүмүүстээ бас баярлалаа. Эзэн минь таны үг сургаал, таныг магтаж хүндлэх, танд талархлаа илэрхийлэх энэ бүх боломжийг өгсөн танд талархъя эзэн. Бүх алдрыг танд өргөе. Өөрийнхөө үгийг та айлтгаарай. Таны ариун бичвэр бидний зүрх сэтгэлд таны хүслийг мэдүүлэх болтугай. Есүсийн нэрээр залбирч байна. Амен. Халелуя. За бүгдээрээ сууцгаая. За сайхан амарцгаасан уу? За өнгөрсөн 7 өнөخت бид нар бидний дундах Бурхны хайр гэдэг сэдвээр эзний үгийг сонссон байна. Тэгээ Бурхны хайр бидний дунд байгаа. Тэгээ Бурхны хайрын одоо бид нар ярьдаг шүү дээ love language буюу хайрын хэл гэж яриад байгаа. Бурхны хайрын чуулган доторгоо хэл бол биеиндээ үйлчлэх юм а гэж. Тэрээс биеиндээ үйлчилснээр бид нар Бурхны хайр бидний дунд байгааг бид нар мэдрэх боломжтой, мэдэх боломжтой байна. Тэрээс зөвхөн үг хэл яриа биш. Зүгээр л Есүсийн хайраар би танд хайртай гэдэг бол хангалтгүй юм а. Бурхны хайраар би танд хайрлаа. Бид нар бас Монгол орондоо бид нар Монголдо хайртай үстэй бүгдээрээ л Монголдо хайртай хүмүүс байгаа. Би маш олон тийм одоо хүмүүстэй таарч ирсэн. Одоо Монголын төлөө юу ч хийхэд бэлэн хүмүүс юм. Тэгээ одоо тийм зүрх сэтгэлтэй тэгж ярьдаг. За ярьдаг тийм хүмүүстэй. Одоо юу ч хийхэд бол Монгол. Тэгсэн хэрнээ ойлгож байна. Яасан байх нь? Хажууд байгаа Монгол хүнээс хулгайлаад байдаг. Хажууд байгаа Монгол хүнээ доромжлоод идэг, дэрлэгээд идэг. Тэгэхэд өөрөө чэжэд өсөө би Монголын төлөө үхэд бэлэн гэдэг. Come on. Sounds good, ha? Тийм үү? Гой сонсогч юм л та. Монголын төлөө үхмээр. Монголын төлөө үхэд бэлэн хүн байна уу? Айгуул бүгдээрээ гараа өргөн ш. Тэгээ би ч гэсэн гараа өргөн тийм. Бүгдээч энэ улс үндэстэн хайртай учраас. Хэрвээ бид нар үнэхээр Монголоо хайрлаж байгаа бол энийгээ бид нар яаж илэрхийлэх вэ? Энэ бидний зөвхөн амнаас гарах хоосон үг байж болохгүй шүү дээ. Энэ яг бодит амьдрал дээр яаж хэрэгжих юм бэ? Дэрэг тухай үнэл хайрлах тухай ярьж байгаа. Одоо өөр юу ч биш. Одоо өөр бид нар юу энэс илүү бид нар бодож олж чадахгүй. Библи бидэнд бас заагаад байгаа зүйл багхгүй. Өнгөрсөн 7 хоног би юмс. Би энийг хайрлаач. Тэгээ эзэн Есүс Христ Иохан номын 13 дугаар бүлэг дээр бүр юу гэж хэлсэн гэхээр би та нарыг хэрхэн хайрласны адил би энийг хайрлаач. Үүгээр чинь энэ ертөнц, энэ дэлхий та нарыг миний шав гэдгийг мэднэ гэсэн. Бид нар өөрсдөө Христийн дагалдаж, Христийн шав баярлаа. Христ итгэж гэж бусдад илчлэн харуулмаар байгаа бол энэ ганц л зүйл тухайч. Хүмүүст үйлчлэх, хайрлах тухайч. Өөр юм байна. Тэгээ өнөөдөр бид нар үргэлжлүүлээд 11 12 дугаар ишлэлээс харах чинь. 1-р Иохны 4-р бүлгийн 11 12-д. Ингэж хэлсэн байна. За би уншаад анхаарал сонсороо. Хайрт нөхөд минь. Бурхан биднийг ингэж хайрлсан учраас бид бие биеэ хайрлах өртөө хинч Бурханыг харж байгаагүй. Гэхдээ бид бие биеэ хайрлах аваас Бурхан бидэнтэй нэгдмэл байж түүний хайр биднээр дамжин бүрэн төгс болно гэсэн. За Бурхан биднийг ингэж хайрлсан учраас гэдэг нь энд өмнөх ишлүүдийн тухай ярьж байна. Өмнөх ишлэлээр бид нар юу санаж байгаа вэ гэхээр би өнгөрсөн 7 уншижсэн юм гэхээр Бурхан биднийг хайрлаад өөрийнхөө хүүг өгсөн тухай ярьж байна. Есүс Христийг бидэнд өгсөн. Есүс Христ бидний төлөө загалмайд цовдлогдсон өгсөн. Есүс Христ бидний төлөө ирсэн. Бурханы хайрыг илэрхийлсэн юм а гэж. Тэгээд эзэн маш тодорхой бас юу гэж хэлж ирсэн бэ гэхээр нөхдийнхөө төлөө амиа өгөхөөс илүү хайр орчлонд үгүй юм аа. Тэгээд үнийг үйлдсэн баг. Хайрлах. Тэгээд бид түрүүл Монголдо хайртай. Тэгсэрлээ Монголоос хулгаалаад байдаг. Монгол хүнээсээ хулгаалаад байдаг. Монгол хүнээ дээрлэхээ дээрэмдээд байдаг. Монгол хүнээ дээр одоо доромжлоод за яг уу энэ танихгүй хүнээс авцсан байна. Тэг чин
Гэтэл бүр цаашаа бүр гэр бүл дотор би эхнэр хүүхдийн л үхэд бэлэн гэл. Уул нь ер нь үхэх хэрэггүй юм байгаа. Уул нь амьд арзааш мэд мэлтийж ивэл гэр бүл чи хэрэгтэй. Бүгдээр хажууд байгаа хүндээ ханд зэлжгүй. Ер нь бол үхэх бол шаардлагагүй юм байгаа. Ер нь амьд арзааш мэд мэлтийгээд байжээ гэж хэлээрэй. Хүүхэд юм уу? Би ээж явахад л үхэд бэлэн. Окей. Баярлаа. Sounds great. Тэгтээ амьд байгаарай. Окей. Амьд арзааш мэд мэлтийж ивэл эцэг их хэрэгтэй. Хэдийгээр ингэж яриад байгаа ч үхэд бэлэн мэлэн гэдэг байгаа мөртлөө нөгөө эхнэр хүүхдээ эсвэл гэр бүлээ зовоож байгаа муу зуршаасаа татгалзаж чадахгүй байдаг. Тэгээд яг ямар утгатай вэ? Би бол үхэж л болно. Би бол гэхдээ энэ муу зуршаас татгалзахгүй. Өнөөдөр гэр бүлээч. Тэгээ манай бас өмнө нэг залуу бас надаас тийм зөвлөгөө авч ирсэн баг. Ер нь яг маш олон хүмүүс л уулзлаа зөвлөгөө авдаг л да. Тэгээд зөвлөгөөний гол агуулга юу байсан гэхээр тэр залуу маань өөрөө нэг юм хийх гээд байна. Нэг юм үйлдэх гээд. Гэтэл тэр хүн залуугийн хувьд болохоор их зөв гэж бодоод байдаг. Харин гэр бүлийнхэн хувьд болохоор тэрийг дэмжихгүй байгаадсан. Гэр бүл нь мэдээж бас нэг өөр бас нэг тодорхой өнцгөөс харж шээ бас өөр өнцгөөс. Тэгээд бүр маргаан үүсгээд тухайн зүйлийг хийх гээд ингээд ийм зориод хийгээд ингээд явсан. Тэгээ надад үрж асуусан. Би бол зөв юм төлөө яваад байгаа. Тэсний манай гэр бүл дэмжихгүй байна гэж. Тэгээ яг би нэг л асуулт асуусан. Чи гэр бүлээ ийм одоо дарамтанд оруулан байж энийг хийх хэрэгтэй юу? Яг тэгэхээр тэр хийж байгаа зүйл нь яг мэдээж зөв сонсогдож байгаа ч гэсэн эцэг тэргүүгээр амьдрал нь болохгүй болчиход байгаа юм ерөөсөй байхгүй л дээ. Тэр хийхгүйсэн ч амьдрал ах нь явах юм. Тэгээ би хэлсэн. Чин гэр бүлээ ингэж дарамтанд оруулан байж ийм асуудлыг үүсгэх байж энийг хийх явдаг. Хэрвээ чи үнэхээр гэр бүлтэй хайртай бол ятгаа болчихлоо. Тэгээ болчихоо юу ч дуусахгүй шүү дээ. Юу ч төгсөхгүй. Зүгээр гэр бүлдээс амар тайвныг авчрал та наад. Яг гэр бүлд нь амар тайван бий болж байгаа. Тэгээ нөгөө болчихгоо. Тэгээ өөрт нь ч амар тайван, гэр бүлд нь ч амар тайван. Тэгэхээр зарим зүйлийг бид нар хайртай хүмүүсийн төлөө бид нар хаях хэрэгтэй болдог. Үхэх үл хэрэггүй тийм үү? Хаях хэрэгтэй бол зарим зүйлийг. Есүс Христ харин бидэд л үхсэн баг. Тэгээ Есүс Христ ямар маш өндөр стандартыг тавиад байгаа юм. Бурхан биднийг хайрлсан шиг бид нар биенээ хайрлаа гэхээр бүр амиа зориулсан хайрын тухай яриад байгаа. Ийм өндөр хэмжүүртэй стандарттай хайр бидний дунд байхын тулд яг би хэлж байгаа нь үхэх хэрэггүй л дээ. Гэхдээ би энд үйлчлэх хэрэгтэй. Мэдээж яг дайман болвол энд байгаа ирчүүд маань тэгэл дайнд явцгаагаал эх орныхонд үхэх хэрэгтэй л болох бах. Амиа өргөх хэрэгтэй л болох бах. Гэхдээ инх тайван цагт бид нар улс өмслийн төлөө үхэхэд бэлэн гэдэг сэтгэлээр өөрийгөө хуурахгүйгээр харин би өнөөдөр Монгол хүмүүний төлөө би ямар сайныг үлдэх вэ гэсэн сэтгэлгээг бид суулгах хэрэгтэй л гэсэн. Энэ бол сэтгэлгээний өөрчлөлтөнд гарч байгаа. Библи бидэнд оюун санаагаа өөрчлөөрэй гэсэн байдаг. Христ итгэсэн бол зүгээр хоосон үг хэл яриа биш. Бодит өөрчлөлтийн тухай ярьж байгаа. Тэгээд энэ ингэж Бурхан биднийг ингэж хайрлсан учраас гэд бие биенээ хайрлах өртөө юм аа гэсэн. Есүсийн хайраас болж бид нар Бурханы болзолгүй хайрыг мэдсэн. Тэр болзолгүй хайр, тэр агапе хайрыг мэдсэн бол одоо бид нар бие биендээ тэр хайрыг өгөх ёстой болж байгаа. За саяны энэ 11 12 дугаар ишлээс үндсэн 3 юмыг бид нар харж байна. Нэгдүгээр бид хайрлах өртөө гэсэн. Бүгдээ хажууд байгаа хүндээ хандж хэлэхгүй. Би таныг хайрлах өртөө юм байна гэж. Ром хотын бичсэн загталтаар Илч Паул бас хэлсэн байгаа. Бие биендээ хайраас өөр өртөө бүү байгаарай гэж. Бие биендээ хайраас өөр өртөө бүү байгаарай гэсэн. Бид нар хайрлах өртөө бие биенийг хайрлах. Хоёрдугаарт бид бусдыг хайрлах үед Бурхан бидэнтэй нэгдмэл хамт байгаа гэдгийг бид нар харуулдаг гэсэн. Бид хайрлах үед Бурхан бидэнтэй хамт байгаа гэдэг. Хинч Бурханыг хараагүй. Яг би үүсэнд байгаа Бурхан бол сүнс юм а гэсэн.
Харин Бурхан бидний дунд байнга гэдгийг илчлэх зүйл юу гэж? Бие биенийг хайрлах, бие биенийг хүлээж авах гэдэг тухай ярьж. Бие биенийг уучлахын тухай ярьж. Хэрвээ бидний дунд Бурханы хайр байхгүй бол яг үндэ бид нар Бурханыг харуулах боломжгүй гэдэг хэлж. Хичнээн бид нар би Есүст итгэдэг, би сүмд явдаг, би 20 жил явж байгаа, би 10 жил явж байгаа, 30 жил явж байгаа гэж хэлээд хэрвээ таны дотроос хайр гарахгүй, бусдад үйлчлэл гарахгүй, Бурханы үгэнд өөрийгөө зориулахгүй бол нэгснэ дуулууртай байдал Бурханы үгэнд зориулахгүй таны үг бүхэн хоосон болно гэж. Та өөрийнхөө эхнэр хүүхдэд тэрний нүүдлөө нь харж агаад би та нарт маш их хайртай гэж хэлж байгаа тэр аав, тэр нөхөр тэр гэр бүлээ зовоож байгаа муу зуршлаасаа салах тэр сэтгэлийн тэнхээнд суралцахгүй бол үндэ гэр бүлээ хайрлаж байгаа хайр нь муу зуршлаас нь баг байгаад байгаа л гэдэг бид нар харах гэдэг юм байна. Яг бол бид нар энийг давсан зүйлийг бид нар хийх хэрэгтэй. Олон зүйлийг бид нар хайртай хүмүүсийн төлөө болох шаардлагатай болох үе байна. Төвчих хэрэгтэй болох үе. Өөрийгөө зориулах хэрэгтэй болох үе. Өөрийнхөө хүслээс татгалзах хэрэгтэй болох үе. Өдөр бүр бид нар өөрийнхөө хүслээс татгалзах тэр цаг ч бас байдаг. Яг л бид нар Бурханд хайртай учраас Бурханы үгэнд дуулууртай байхын тулд би гэсэн үзлээсээ татгалзах хэрэгтэй болдог. Бурханы хүмүүсийг хайрлахын тулд минийх, би, надад, намайг гэсэн үгнүүдээс хүртэл татгалзах хэрэгтэй үе байдаг. Хайр нь Бурханыг бидэнд харуулна гэдэг. 3 дугаарт нь бид хайрлах үед л хайр бидний дүн төгс болдго юм аа гэж. Тэгээ өнгөрсөн 7 хоногт би хэлсэн бидний хинч төгс хайрлаж чадахгүй гэсэн. Тэгээ төгс хайрыг бидний хинч илэрхийлэх боломжгүй. Яг л бид нар хүн учраас бид нар нэг өдөр ингээл хайртай шүү, майртай шүү гэж явж сайн хоёр өдрийн дараас чамайг хайрлах, чам шиг юм хайрлна гэж юу гэдэг юм байд юм болоо л явж байдаг тийм үү? Бид нар төгс хайрыг харин Библи юу гэж хэлсэн гэхээр Бурханы хайр бидний дунд төгс болно гэсэн. Хизээ хайрлах үе. Бурханы хайр бидний дунд бүрэн дүүрэн болох тэр үйл явц нь юугаар хийгдэх вэ гэхээр бие бинийгээ хайрлах тухай л ярьж байгаа. Окей. За болцсон уу? Одоо илүү тутам юм яриад явах. Одоо тэгээ хайрлцгаая бүгдээрээ бие. Аллилуйя. Одоо тэгээ хажууд байгаа хүний хандчихгүй. Одоо таныг хайрлаад л байхаас одоо өөр яах вэ? Одоо яг энэ лайв үзэж байгаа хүмүүс хажууд хүн байвал хэлээрэй. Байхгүй л хүн лөө текст бичээрэй. Одоо хайрлаад л байхаас гэдэг энэ үгэндээ бичээрэй. За. Цааш нь өшөөнийг жоох хэдэн юм бүгд зүйл ярьчих. Зүгээрээ чихэр. Тэгвэл хэрхэн хайрлах вэ? Энэ хайрыг бид нар яаж илэрхийлэх вэ? Яг үйлчлэх нь мэдээж хайрын хэл юм а гэдэг бид нар үзсэн. Чуулганы хувьд биендээ үйлчлэх. Тэгвэл энд нэг 3 юмыг би хэлж өгöd өнөөдрийн намлаа дуусгая. 3 юм шүү заяа. Нэгдүгээрт Эфес 4:15-аас харж байна. Харин хайраар үннийг хэлж бидний тэргүүн болсон Христтэй бүх талаараа адил болж өсөх хүчиртэй юм гэсэн. Нэгдүгээр бид нар хэрхэн хайрлахыг л үннийг хэлэх юм байна. Энэ бол хайрыг илэрхийлэх зам юм байна. Бид хэн нэг хүнд хайртай бол үннийг хэлэх ёстой юм байна. Болж гинөө? Ойлгоцсон тийм үү? Окей. Гэхдээ яг Эфес номын 4:15 яг энэ өмнөх ишлэлээр нөгөө янз бүрийн сургаал, номлолт автахгүй байх тухай ярьж байгаа. Тэгэхээр яг энэ хам сэдвийн үеинд яг юуны тухай яриад байна гэхээр хин нэг нь гаж буруу сургаалыг сонсож байгаа бол ярьж байгаа бол үннийг хэлээрэй гэдэг. Үнэн сургаалыг хэлж өгөөрэй. Наа чин буруу сургаал шүү дээ гэж. Наа чин гаж юу гэж хэлээрэй гэж. Энэ маань биднийг өсгдөг юм а гэдэг хэлж байгаа. Яг л хин нэгэн маань буруу сургаал, гаж номлол яриад үннийг хэлэхгүй, тэгээ Бурхны үнэн дотор өсөхгүйгээр гаж зүйлийн тухай ярьж ивэл бид нар яах ёстой? Бид нар тэр хүнийг засах ёстой тухай ярьж байгаа. Тэгэхээр өсөлтийн бид нар эзэн дотор өсөлтийн нэг чухал суурь бол хайр дотор үннийг хэллэх. Хэрвээ хайрлж байгаа бол
бид үннийг заавал хэлдэг байх хэрэгтэй. Үннийг хэлж чадахгүй бол хайрлахгүй байна л гэсэн үг. Хайрлахгүй. Бид нар хэн нэгэн хүнийг хулгай хийж байгааг нь харчаад би хайртай учраас хэлэхгүй гэж бодож байгаа бол та буруу байгаад. Тэгээ үүнтэй холбогдуулаад би 3 хайр гэж андуурдаг 3 зүйлийг хэлчих гээд. Энэ 3 зүйлийг та нар сонсоо. Энэ бол хайр биш юм байна гэдэг ойлгох хэрэгтэй. Бид нэр яг үннийг хайр дотор хэлэх зөрчилддөг юм 3 юм байна. Энэ 3-аас болоод бид нар хайр гэж андуураад харин жинхэнэ хайрыг бид нар хэлдэг. Нэгдүгээр харилцааны асуудалд орохгүй байхын тулд үннийг хэлдэг. Энэ бол агапе хайртай ямар ч хамаагүй. Зүгээр л өөрийгөө та асуудлаас хамгаалж байгаа. Тэгээ ингэдэг байгаа. Энэ манай найз юм байгаа маа. За би энэ найзтайгаа асуудалд ормооргоор харилцааны асуудал. Хэрвээ чи тэгж бодоод чи өөрөө хэлээ. Би бол хэлэхгүй гэдэг. Тэгээ энийгээ юу гэж би найзтай хайртай учраас би найзтайгаа харилцааны асуудалд орохгүй. Би хайртай учраас гэдэг. Үгүй. Та үнэхээр хайртай биш. Та зүгээр л өөрөө асуудлаас өөрийгөө хамгаалаад байгаа учраас. Бид нар үннийг хэлж харилцааны асуудалд орох байсан ч үннийг хэлдэг байх гэдэг бол өөрөө маш эрүүл юм байна. Жинхэнэ хайр байгааг илэрхийлж байна. Одоо хүүхэд чинь баян компьютер дээр тоглоод байвал өдөржин шинжингээ тоглоод байвал бид нар үннийг хэлэх хэрэгтэй. Энэ чамд муу гэдгийг хэлэх хэрэгтэй болно гэсэн. Хүүтэйгээ харилцааны асуудалд орохгүй тул хэлэхгүй. Яг би энэ хүүтэйгээ харилцааны асуудалд ормоорг байгаа. Тэгээ өөрөө л мэддэг гэж. Энэ бол буруу. Нөхөрч адилхан. Эхнэрч яг адилхан. Найз нөхд яг адилхан. Хэн нэгэн хүн буруу зүйлийг хийж байгааг бид нар харах юм бол ялангуяа Христ итгэлийн хүмүүс донд буруу зүйлийг харах юм бол бид нар үннийг хэлэх хэрэгтэй болно гэсэн. За төвгөнтэй ингээд дараа маргаад асуудалд ороод яах. Зүгээр л Бурхны хайраар хайрлал орчихъя. Үгүй. Бурхны хайраар хайрлаж орхино гэж байхгүй. Бурхны хайраар хайрлаж байгаа оролцохоос өөр аргагүй л гэсэн. Хэрвээ та хэн нэгэнд хайртай бол яг л энэ буруу амьдралын хэм маягаас эсвэл энэ амьдралын буруу жишгээс гарах хэрэгтэй гэсэн. Хэлэх хэрэгтэй. Харилцааны асуудалд ормооргүй байна. Буруу зүйл гэж. Хоёрдугаарт өөрийг нь буруугаар ойлгохгүй гэж санаа зовх. За намайг буруугаар ойлгож байгаа. Би бол найздаа маш их хайртай байхгүй юу? Намайг буруугаар үзий хатдаг гэсэн шүүмжлэх шинтергээ буруугаар ойлгож байгаа. Тэгэхээр би юм ярихгүй. Үнэтэй ярихгүй. Тэгэл бурхан ойлгуулна үсттэй гэдэг. Эзэм та ойлгуулаарай. Үгүй. Тэр бурууг харж байгаа бол танаар дамжуулж эзэн үннийг ойлгуулахыг хүсэж байгаа. Ер нь нэг юм бүгдээ нэг санаа нэгтгэр хүлээн авчих. Бурхан таныг өөрийнхөө ерөөлийн суваг, зэмлийн суваг, хайрын суваг, уучлалын суваг, бүх төрлийн сувгаар ашигладаг гэдгийг ойлгох хэрэгтэй. Зөвхөн ерөөлийн суваг, бүгдээ л би ерөөлийн суваг баймаар байна. Би хүмүүстэй асуудалд ормооргүй. Та ямар хувийн ачаас хүн бэ? Хэрвээ та хүнд хайртай бол асуудалд орно. Зүгээр орно. Би бол зүгээр иш үзүүлж байгаа юм биш зүгээр шууд. Та хэн нэг хүнд хайртай байгаа бол асуудалд орно. Харилцааны асуудалд орно. Бас тэр хүн таныг буруу ойлгох асуудалд бас орно. Тэгэхээр өөрийгөө буруугаар хүнд ойлгуулчихгүй гэж санаа зовх нь хайртай ямар ч хамаагүй. Зүгээр өөрийгөө муу хүн болж харагдахаас л өөрийгөө хамгаалж байгаа. Зарим хүнд бид нар муу хүн болж харагдахаас өөр аргагүй байдалд орно. Хайртай учраас. Одоо ингээл хүүхдтэй заримдаа бид нар муу аав болдог үе байна. Яагаад гэвэл идж байгаа юм нь хорьсон учраас. Одоо ингүүл яах вэ? Та нэг айлд очисон чинь таны найз, за эхнэр нөхөр, таны гэр бүлийн найз. Маш сайхан ааштай. Нөгөө бат дулмаа хоёрын гэр бүл. За нөгөө тэдний хүүхдтэй. Хүүхэд нь 7 настай. 7 настай хүүхдийн шүд нь бүгд хорхоо итгэсэн. Шүд нь байхгүй. Тэгээд тэр нөгөө бат дулмаа хоёр маань ингэж ярьж байна.
бид тэр нөгөө хүүхдтэй хайртай учраас баян дуртай юм өгдөг. Хайртай учраас бид тэрийг муу аав ээж гэж бодчихгүй гэж бодоод бид тэрийг авъя гэсэн болгоныг авч өгдөг. Хүү маань өстой бид тэрийн тухайд үргэлж сайнаар боддог байгаасаа гэж бодож байгаа. Хөөхөн хүүхд чинь бид нартай байхад цаг хугацаанд богинох юм байлээ шүү дээ. Аав ээжээрээ дандаа сайнаар боддог байгаасаа. Ирвэл үү? Үгүй. Ингэж ярих юм бол харин ч бид нар хүүхдийнх нь бүх шүд нь хорхоо идээд шүдгүү болоод өдөржин компьютер дээр суугаад нүдний хараа нь муудаад зүгээр нүдний хараа нь муудаг 18 нас хүрэхээр нь хагалгаа илгэж. Бид нар ийм найз нөхдөй бол бид нар яах вэ? Энэ бол эрүүл биш л гэж хэл. Энэ буруу. Тааста муу аав. Яасан? Миний жихрийг өгөөгүй. Окей. Чи нэг өдөр ойлгоно. Яагаад жихэр чамд өгөөгүй? Бидний амьдрал гэсэн байсан биз. Бидний эцэг эхчүүд, бидэнд хайртай хүмүүс бол бидний хамгийн хүсчээсэн зүйлийг хоригдж ирсэн үе байдаг шүү дээ. Дараа нь бид нар өөрснөө насан туршид бид нар ойлгодог тийм үү? Та нар санаж байна уу? Би нэг бас нэг дээр хуваалцаж ирсэн. Нөгөө аав алимны хайлсанд дуртай байдгийг аав болсныхаа дараа л ойлгосон гэж. Яг хүндээ аав нь алимны хайлсанд дуртай байгаад байгаа юм биш шүү дээ тийм үү? Хүүхдүүдтэй л хамгийн сайныг өгөхийг хүсэж байгаа учраас яг тэрэн шиг аав яагаад тэрүүд үгүй гэж надад хэлдэг байдгийг бид өөрснөө аав болсны дараа л ойлгодог. Маш энгийн зарчим. Гэхдээ энэ бол бидний өсөлт хөгжлийн ялангуяа хайрын үндсэн суурь болсон зарчим. Энтэй бид нар баг өдөр бүр нүүр тулдаг баг. Та өөрийгөө хэн нэг үнд буруу ойлгодгүй гэж бодож үннийг хэлж чадахгүй байгаа бол та хайрлахгүй байна л гэсэн үг. 3 дугаарт тухайн хүнийхээ таашаалыг бодож үннийг хэлэхгүй байна. Нэгсэндээ энэ бас ямар ч хайртай хамаагүй. Энэ бол зүгээр л хүний сэтгэлээр бусдад сайныг үйлдэх гэсэн арга. Хүний санаагаар. Нэгсэндээ бусдын таашаал гэдэг нь одоо би түрүүний зөндөл яриад байна л да. Жихрийн тухай ярьлаа, компьютерийн тухай ярьлаа, дэлгэц. Өнөөдөр бүгд л дэлгэцэнд ингээд алдчих шүү дээ. Бид нар энэ наач хязгаартай шүү гэж хэлэх. Одоо ингээд хүчин компьютер тоглоод баярлал, инээгээл тоглож хараад ямар гоё хөөрх юм. Миний хүнээрээ ямар баяр хөөртэй байна. Тоглоод л байг. Яг тэр энэ хүүхдийнхаа тэр компьютер тоглоом дээр өнгөрүүлж байгаа цаг хугацааг нь хараад тэгээ тэр баяр хөөртэйг нь хараад за ийм их баяр хөөртэй тоглож байгаа би одоо цаг нь дууссан шүү гэж хэлээд яах юм гэж бодох гэдэг бол энэ бол бас үннийг хайр дотор хэлж чадахгүй хэлбэр. Нэгсэндээ таны нөхөр чинь ингээл цагаан юм бариад баярлал уугаад байвал уулгаал бай гэж бодох уу? Хэвээ манай хүн нэрээ арх барихаар ямар сайхан ааштай архин нөгөөд. Тэгэд уусараагаад л явна үсттэй. Одоо яах вэ? Тэртээ дэргүй нэг л удаа амьдрах юм чинь уулгаад л юу. Эрүүл биш. Тэгэхээр бусад хүний тухайн хүний таашаалын төлөө үннийг хэлж чадахгүй байх гэдэг өөрийгөө хайр гэж бодод. Үгүй. Манай нугасаа мэдхгүй нэг хулгай хийгээд нэг гой баяр хөөртэй болоод идэх юм бэлээ. Тэгээ хулгайг нь хийгээд зөвшөөрöd байгаа. Би нөгөө бэлэн сургуульд байхад, Оросд байхад нэг юм жижиг тосгонд очсон чинь тентхийн нэг пастор байсан байхгүй. Хуруугүй би та нарт нэг ярьжсэн танаас зарим санаж магадгүй. Ингээд 3 хуруу байхгүй. Тасалцсан. Ингээд эн чинь бас 3 хуруу байхгүй л үү. Ингээд. Тэгээ яг микрофон ингээд яаж ирээ бариад байгаа тэр пастор. Тэгээ тэр пастрын гэрчил баг. Ерөөсөл багасаа хулгай хийж амьдэрсэн. Тэгээ сүүлдээ бүр хулгайд донтой болоод гэртээ ямар нэгэн хулгай хийхгүй л унтаж чаддаг байсан гэдэг. Тэгэхээр яадаг байсан гэхээр ээж нь хувц мувц юм өөрийнх нь ямар нэг юм ээж нь өрөөндөө орвол тавиад тэгээ өөрөө ээжигээ унтаж явах чимээгүй орж хулгайлж юм аваад өрөөндөө тавиад тэгээ сэтгэлэнд амарч унтдаг байсан гэдэг байна. Тэгээ шоронд ороод дөр нөгөөтг нь зогсохгүй угаасаа шоронгийн хүмүүс юм хулгайлсараад хуруугаа тастуулсан багтах. Тэр шоронгийн атма гэдэг нь үл хамаар зөв нэг юм хулгайлахгүй л 50 байна. Тэгээ эзэн дээр ирээд харин тэр дон байхгүйсэн. Хулгаал. Тэгээ ингээд нэг хоёр гарандаа нэг 2 хуруутай ч илүү. Ингээд мухар.
Тэгээ микрофоноо ингээ нэг тийм сонин барьц. Хулгай бид нар яг тийм өөгшүүлэх үү? Бид нар хүүхэд манай хүүхэд яагаад ч юм хулгай хийгээд сурцсан юм бэл. Одоо ингээ гой энд тэнд гадуур хулгай хийж жагаад цагдаад баригдаад их гэртээ хулгай хийх гэх үү? Гэрт орж исэн хүмүүс юм хулгаалаарай гэх үү? Яагаад энэ хүүхдэд маань их гой таашаалтай байгаа юм бэлээ гэх үү? Манай найз чинь хүн ингээ зохиж унгаагаад ингээ гой таашаал авд юм бэл. Зохиж унгаалаад ийм байж болох. Энэ бол энэ эрүүл явдал ерөөсөө биш. Эний чинь бид нар гаж дон гэж хэлээд байгаа. Тэгэхээр тухайн хүнийхээ таашаалыг бодоод хайртай гэж хэлээ. Та нарт янз бүрийн тийм кинонууд үзчихсэн байна. Манай одоо би нэг тийм хэзээ хонд үзсэн санахгүй ямар дээрвэл нэг ээж нэг октоодыг ингээд тудлаа ярьж гэртээ авчираад тэр октоодын амийг хөнөөдөг. Яг тэр хүүхэд нь тэгж таашаа. Тэгээ ээж нь болохоор хүүхдэд хайртай учраас би энийг хийж яана гэж юм. Үгүй. Яг нь кинолдаа энэ бодит амьдрал дээр ийм байдаг үгүй би мэдэхгүй л да. Гэхдээ яг үүнтэй адил зүйлийг бид нар хийдэг. Хайртай учраас үннийг хэлэхгүй. Хайртай учраас зэмлэхгүй. Тэгэхээр бид нар хайр гэж андуурдаг 3 зүйлийг хэллээ. Харилцааны асуудал орохгүй байх. Өөрийг нь буруу гэж ойлгочихгүй гэж бодох. Эсвэл тухайн хүнийхээ таашаалыг нь бодох. Энэ бол хайр биш ээ. Энэ бол цэвэр та өөрийгөө хуваачиж байгаа. Зөвхөн өөрийнхөө тухай бодож байгаа. Хэрвээ хайр байгаа бол саяны Библи хэлсэн даа. Яах ёстой вэ? Үннийг хэл сурах ёстой. Тэгвэл хэрхэн хайрлах вэ? Дараагийн 2 дахь зүйл. Хайрлах нь сахилгажуулдаг. Хэрвээ бид нар хэн нэгэн хүнд үнэхээр хайртай бол сахилгажуулдаг. Үннийг хэлэхдээ адилхан. Гэхдээ энэс нэг алхам цаашаа явж байгаа. Юу гэхээр одоо зөвхөн үннийг хэлээд зогсохгүй сахилгажуулах тухай ярьж байгаа. Тийм учраас арга хэмжээ авна гэсэн үг. Энэс болиулахын тулд наа чин буруу гэж үннийг хэлсэн бол гар утсыг хураах тухай ярьж байна. Хүүхдэд бол компьютерийн би тэгжсэн бо. Манай одоо баг хүмүүс маань бас компьютер ингээл тоглоод цаг байдаг. Тэгээ цаг хязгааргүй өндөр тоглоод байхаар би бойлгээл 1 удаа хэлээд 2 удаа хэлээд тэгэл болохгүй байхад за би нэг компьютерийн залгуурыг аваад би нуучдаг гэсэн. Тэгээ заримдаа 7 хоног байхгүй. Тэгээ манай хүү одоо эзний нэг үүслээр ерөөлөөр гомдол гарах нь баг юм да. Дугаал хүлээгээл үжиж гэсэн. Тэгээ нэг жоохон цаг хугацаа би 7 хоног тоглохгүй. Тэгэл 7 хоног дуусгаад компьютерийн залгуур хаанагаа ол гэдэг. Чи цагаа мэдж байгаа ус гэдэг мэдж байгаа. За окей. Тэгээ яг нэг хэсэгт цагаа барина явж байгаа дахиад хэдрэн хүүхэд юм чинь. Бид нар чинь дахиад яг сахилгажуулалт явагдана гэсэн. Еврей номын 12-ийн 12 дугаар бүлгийн 5-6 дээр ингэж хэлсэн байдаг. Та нарт хөгүүч шиг хандсан тэрхүү синхрууллыг та нар мартжээ. Эзний сахилгажуулалтыг бүх хөнгөн үз хүмүн. Тэр чамайг зэмлэх үед сэтгэлээр бууна. Учир нь хайрладаг хүнээ эзэн сахилгажуулдаг, хүлээн авдаг хүү болгоно тэр дашуурддаг гэсэн байдаг. Маш тодорхой үгс хайрладаг бол бурхан сахилгажуулна гэсэн. Биднийг сахилгажуулах бас зэмлэх хүнтэй байгааг төлөө талархах хэрэгтэй. Тийм хүн байгаа бол баярлаарай. Тийм хүн байхгүй бол тийм хүнтэй болохыг хүссээр бурханаас гуугаарай. Эзэн минь надад энэ бол буруу гэж хэлэх. Яагаад гэвэл бид нар заримдаа бүх зүйлийг өөрийнхөө нүдээр харахаар бүх зөв юм шиг санагддаг. Энэ ч зөв, тэр нь ч зөв гэл хинч бидэнд халтахгүй. Яагаад ганц хоёр юм хэлэх үед бид нар shut up I know би мэдчихээн би юу хийж байгаа мэдчихээн дугаа гээ баян ингээд ийм хэлсээр хагаад бид зүйлдээ үг хэлдэг ч хүн олтгой байсан. Харин өөрийгөө даруу болгоо. Танд хэн нэгэн хүн хэрэгтэй. Заавал хэрэгтэй. Зарим хүмүүс ингэж ярьдаг хөө. Би сүмд явахгүй. Тэгээ би өнгөрсөн 7 хоногт бас дурдчихсан л сүмд явахгүй. Ягаад сүмийн нөхдүүд нэг сонир. Баста гомбо. Сони юм бэлээ. Зарим нь өстө худалч юм л хууран ч юм бэлээ. Тэрний орондгоор өстө онлайнаар номлоо үзэл. Тэгэл онлайнаар өргөлөө өгөөл тэгэл явчих. Тэгээ бурхан угаас намайг харж. Тэгэл бурхан харж байгаа. Тэгээ яг үнэн харж байгаа. Тэгээ бурхан бас юу харж байгаа гэхээр таныг түүний чуулганыг сонгохгүй байгааг харж байгаа. Бид нар бурханы чуулганыг сонгох хэрэгтэй байгаа. Яг бол хаана бид өөрчлөгддөг гэж хүмүүсийн дунд. Өөр хаач биш. Та ганцаархны ой мухард очиод нэг модон машин бариад тэгээ тэнд ингээд өөрчлөгдөн гэж бодож байна. Яг өөрчлөгдсөн юм шиг болно. Нэрэ шүү. Нэг гоо тайвшраад
Ямар гоё болчих вэ? Та тэгэл энэ хотын амьдрал руу явж орж ирэл магадгүй эхний 3 цаг нь гэ байж байгаа бах. Тэгээд сүүлдээ болоод эхэллээ гэсэн үг. Бид хүмүүсийн дунд л өөрчлөгддөг. Бид хүмүүсийн дунд л өсдөг. Өөр хаанч биш. Хайрлахын аргагүй үнийг хайрлахад суралцж иж хайрыг бид нар ойлгодог. Дэвчгийн аргагүй нөхцөлд орж иж бид нар дэвчээр суралцдаг. Хүмүүсийн дунд ямар чуулганы нөхрөл байдгүй. Эсвэл хүмүүсийн дунд байдгүй бол та өсөхгүй. Ялангуяа бид нар итгэлээр сүнсээр төлөвшөе гэж бодвол чуулганы амьдралын салшгүй хэсэг байх хэрэгтэй. Чуулганы амьдрал таны амьдралын салшгүй хэсэг байх хэрэгтэй. Таныг Бурхны үгээр зэмлдэг хүн байх хэрэгтэй. Чиглүүлдэг хүн байх хэрэгтэй. Ялангуяа ингээд одоо энд байгаа жоохон ахим насны хүмүүс мэдж байгаа юм уу? Одоо ингээд нэг 40 50 гараад за 60 маргаад тэгэхээр хүн хилдэг хүн байхгүй болдог. Тэгэл бүгд ингээл өөр эзэн хараад л ангаах л байж идэг. Тэгээ бид нар заримдаа өөрсдийнхөө бүх юмны оргил гарцсан юм шиг бодохгүй байдаг. Бид нар энэ дэлхийгээс явх хүртэл хэн нэгнээр хилүүлэх хэрэгтэй. Бид нар төгс хүмүүс биш. Бид нар сул дорой. Бид нар суралцсаар л байх бол. Одоо ямар сандаа нэг тийм нэг хошин шог юм уу одоо юу байсан юм. Нэг хүн ингээд ажил орох гээд анкет бүгэлсэн юм. Тэгсэн чинь ингээд баг залуугасаа л юм дарга энэ тентхийн л дарга маргуулж явсан. Мэргэжсэн чи дарга гэж бичсэн гэж байгаа юм. Зарим хүмүүс яг тийм бодолтой байдаг. Би ерөөсөө дарга. Тэгэл би л дарга юм ханд. Одоо би ингээд амьд сүмийн пастораар 27 жил ажиллаж байна. Тэ энд үлжиж. Манай сүмийн ямар ч албан тушаалтай, ямар ч эд хөрөнгөтэй, ямар ч өндөр босролтой хүмүүс байсан намайг таа гэж үнэлдэг. Гэхдээ би энд нь бас даварж исэн үе байгаа. Ер нь л би чинь Бурхны хүн юм байна мэн ингээд бодож исэн үе байдаг. Дараа нь ойлгож исэн. Өө биш юм байна. Энэ хүмүүсийн хүндлийг дааж амьдрах ямар их чухал юм бэ ойлгож исэн. Тэгээ би өнгөрсөн 7 хоногт би нэг эмнэлэг твцсэн байгаа. Тэгээ миний хажууд нэг 62 настай хүн байна. Надаас ах хүн байгаа. Тэгээ би тэр ахтай ярилцаж Бурхны тухай ярьж тэгсэн чинь эхнэр нь итгэж бай таарад бүр битэрийн яриамаа. Би тэр хүнд үйлчилсэн баг. Тань сандлын дөхүүлж өгөө суухтныгээ та ингээд энд суугаараа энэ суул илүү юмыг харахт наятай. Би ингэж ихтэй надад баяр хөөрд байсан баг. Ягаад гэвэл бид нар хүмүүсийг хайрлахын төлөө дуудагдсан хүмүүс. Тийм үү? Хүмүүст үйлчлэхийн төлөө дуудагдсан хүмүүс. Тэр хүн намайг ой миний дөө гэсэн. Би ингэж уушлаараа би таны дөө биш. Би амьд сүмийн тэргүүн пастор байна. Танаа эхнэр мөхөр чи итгэж гисэн юм байгаа үсттэй. Аа пастраа гэдээ дууд. Ингэж ярват бол яана. Ягаад гэвэл ийм үе надад байсан байхгүй. Намайг огт танихгүй хүмүүсийн донд пастор болчих зогсож байгаа шүү дээ. Нөгөө хүмүүс нь хөөе чи мэ гэсэн чи гайхаж хараад энэ намайг чигэд хинбэ юм бодцсон. Тийм тэнэг үе байсан шүү. Уучлаарай. Та нэг үннээ л хэлчих. Тэгээ ойлгодгийн. Ер нь бол хүн ойлгоно. Тэгэл тэнд байсан нэг бас нэг байсан хүн болохоор надаас нэг ч ахтар ах биш. Тэгээ бид нар нэг үйл юм. Тэгээ тэр тэгэнгүүтээ миний дөө ингээд юм. Би тэгэл ууцаа. Тэр надад ингээл станера энэ хүмүүстэй нэг бичлэгээ үзүүлчих юмсан. Амьд сүмийнхаа вебсайтыг санаандгүй харуулчих юмсан. Ясаа тийм бодол төрөв. Харин ч надад их тааламжтай байсан. Бид нар хүмүүсийн дунд амьдарч байгаа шүү дээ. Тэгэхээр нэг ингээд жоохон хүмүүс ингээд тодорхой хэмжээний дад ч гэдэм үү өдөрт галбан тушаал олон жил хийгээд тэгэхээр хин ч өөртний хүн юм хэлэхгүй юм шиг боддог байна. Үгүй. Бид нар заавал хин нэгэн хэлэх хүн хэрэгтэй. Биднийг сахилгажуулдаг, биднийг зэмлдэг хүн хэрэгтэй. Ямчаас ан нөхдөд бид нар энэ маань юу гэхээр хайр байгааг л харуулж байгаа. Бидний зүнд хайр байгаа бол бид нар биеийг тэгээ зэмлдэг, бид нар биеийг сахилгажуулдаг. Зөвхөн үннийг хэлээд зогс. Би хэлсэн тэгэл болоо. Одоо яхаа өөрөө шийдгээд зүгтаах биш. Харин энийг давж гаргахад нь, энэний ард гаргахад нь яаж бид туслах вэ? Хам цахилгажуулах гэж.
Тийм учраас одоо энэ 3 дахь нь орж иж байгаа 3 дахь зүйл. Юу гэхээр босгон байгуулах. Хэрхэн хайрлах вэ? Босгон байгуулах. 4:16 дахь хэлсэн байна. Хайраар өөрийгөө босгон байгуулж байдаг ажээ гэж. За би бүгд нь уншиж 16 дахь ишлэг Эфес номын 4:16 дээр. Христ бүхэл биеийг судас шөрмөссөөр нийлүүлэн холбож бүхэлд нь нэгтгэж өгдөг. Биеийн хэсэг бүр тус тусынхаа үргийг гүйцэтгэн ажиллахад би бүхэлдээ өсөж хайраар өөрийгөө босгон байгуулдаг юм байна. Христийн бие хайраар өөрийгөө босгон байгуулдаг юм байна. Христийн бие гэдэг бол бид нар та би чуулган бид нар бие бинийгээ хайр дотор босгон байгуулж яадаг. Бид нар бие бинийгээ нураах үүрэгтэй биш. Бид нар бие бинийгээ босгон байгуулах үүрэгтэй. Бид нар бие бинийгээ шүүмжилж гадуурхах үүрэгтэй биш. Харин бид нар бие бинийгээ зэмлэж сахилгажуулах үүрэгтэй. Бид нар үүрэг мөн. Бид нар биеиндээ үннийг хэлэх хэрэгтэй. Үүрэгтэй. Бид нар бинийгээ босгон байгуулах үүрэгтэй. Та хайр дотор байгаа бол таны хийж байгаа бүхэн бусдыг босгон байгуулж байна. Заримдаа бид нар алдаа гаргасан хүмүүсийг доромжилж, дарж, няцлах нь илүү илбэг байдаг. Харж чинь чи юу тарьсан хураач чинь чи гэдэг. Окей. Бидний босгон байгуул таана байгаа. Тэгмээс хайрлах хэрхэн хайрладаг вэ? Нэгдүгээр бид үннийг хэлснээр хайрлаж байгаа. Хоёрдугаарт бид сахилгажуулснаар хайрлаж байгаа. Тэг гэр бүл дотор сайдлах эхнэр. Гэхдээ яг энийг сая энэ дээр болохоор би тусад нэг удаагийн бүтэн сойдор ч юм уу эсвэл сургалтаар юм хэлээ. Нөгөө гэр бүл дотор эхнэр нөхөр хоёр биеэрээ сахилгажуулна гэдэл хоолыг хориод за энэ нөхрийг ерөн сахилгажуулнаа. Өнөөдөр хоолгүй хонуулнаа. Тэр гал. Сүүлийн үед хэдрэг их бүргэр ирдэд байгаа. Тэр ингээд дарамтлах тухай яриаггүй шүү заяа. Энэ чинь ари өөр шийдвэр шүү заяа. Тэгэхээр энийг би гэр бүл доторх энэ харилцааны тал дээр илүү тодорхойлж ярьж өгнө. Гэхдээ чуулган дотор бид нар биенийг сахилгажуулдаг. Бид нар биенийг бас яах вэ? Босгон байгуулдаг. Өнгөрсөн 7 хоногт манай Амин гол сүлжээний пасторуудын уулзалт болоод энэ уулзсан дээр бид нар гэрээ байгуулсан хоорондоо. Ямар гэрээ байгуулсан бэхээр хэрвээ хэн нэг нь пасторууд ахлагчид бид нар унах юм бол, нүгэлд унах юм бол, ёс зүйн алдаа гаргах юм бол бид нар биенийг сахилгажуулна. Сахилгажуултыг хүлээж авна. Гэхдээ сахилгажуултын зорилго бол босгон байгуулах юм а гэсэн. Тэгэхээр сахилгажуултын зорилго нь хөөх биш байна. Библиэлд хүмүүсийг дундаасаа нөхөрлөөсөө хөө гэж хэлсэн үг байгаа. Ишл байгаа шүү. Хизээвэ гэхээр тухайн хүн өөрөө гимшихгүй байх юм. Нүгэл үлдчихэд асуудал ёс зүйн асуудал гарчаад та нар ч гэсэн адилхан шүү дээ. Пастор та өөрөө төгс юм уу? Ариу юм уу? Яг нь би л азгүй баригдчихад. Тэрс баригдаг надад зөндөл тийм хүмүүс байгаа шүү дээ. Ингээд байх юм бол бид нар яах нь ойлголоо. Наадхаа ухаар хүртлээ бай бай. Манай монголчууд юмыг хамгахдах дуртай тий. Чи тэгсэн байх юм. Асуус хонгороо тэгсэн байл шүү дээ гэдэг хэвхэв. Хонгороо тэх нь ямар хамаа энэ таны тухай яриад байна шүү дээ. Тэг манаас өндөр тийм тохиолдол бас нэг өдөр төч алдаа гаргах нь чи ийм алдаа гаргацсан байна. Одоо энэ буруу штэ гэдэг надаас ингэж та өөрөө ариу юм уу гэж үлээ. Би ариу биш ээ мэднэ л тээ. Тэгээ би гоо энэ миний тухай шүү. Өнөөдөр чиний тухай ярьж байгаа. Тэгсэн чинь та өөрөө ариу юм уу гэж хэлсэн. Нөхд бүгдээ ер нь бол өсөх, төлөвшөх, хөгжих гэдэг бол яг иймээс эхэлдэг шүү тийм үү? Тэгээ бүгдээ бие бинийгээ босгон байгуулцгаая. Амен. Бүгдээ хажууд байгаа юмдаа хандж хэлэхгүй. Бүгдээ бие бинийгээ босгон байгуулъя. Би таныг босгон байгуулъя. Би таныг урамшуул зоригжуулъя. Амен. Бүгдээ биенийхээ эсрэг байгаад явах юм. Тийм. Бид нар хизээш биенийхээ дайсан биш. Хизээш бид нар биенийхээ дайсан болохгүй. Дайсан байх ёстой биш. Бид нар дотор үл ойлголцол байдаг. Бидний санаа нийлэхгүй байдаг. Тэглээгээд бид нар дайсан биш. Бид нар юмыг аливаа хүн болгон өөр өнцгөөс хардаг. Тэглээгээд бид нар дайсан биш. Харин зөвхөн Христийн үг, Бурхны үгэн дээр Бурхны үгийг зөрчсөн аливаа зүйл байх юм бол бид нар биеинд үннийг хэлжээ. Бүгдээ биенийгээ эзэн дотор сахилгажуулъя. Бүгдээ биенийг босгон байгуул. Тийм учраас бидэнд чуулган хэрэгтэй. Надад чуулган хэрэгтэй. Чуулган үгүй бол үндэ
би өсөхгүй байхгүй. Бүгд хажууд байгаа хүнд хэлэхгүй танд чуулган хэрэгтэй. Бүгд хамт босцгоё. Халелуя. Эзэн бол биднийг өөрийнхөө үгээр удирдан дагуулдаг. Дуулал номын 23 дугаар ишлэлээр юу гэсэн байдаг лээ? Эзэн бол бидний сайн хончин юм а гэсэн. Бурхан бол бидний хончин юм а. Тэр дүлгөөн, ногоон бэлчээртэй дүлгөөн усны хажуугаар биднийг дагуулдаг. Бид нар бас үхлийн хархан хөндөгөрчсөн. Тэр биднийг дагуулж биднийг хамт явах. Биднийг явахад тэр бидэнтэй хамт байдаг юм аа. Бурхан сайн хончин үргэлж тэр бидэнтэй хамт байдаг юм аа. Бурхан тантай үргэлж хамт. Бас Бурхан надтай хамт байгаа гэдэг, Бурхан тантай хамт байгаа гэдэг мэдэх бас нэг маш том илэрхийллийн тухай би ярьж. Энэ бол бид биенийг хайрлаж, бид биенийг зэмлэж, сахилгажуулж, бид биенийг босгон байгуулж. Хайр гэдэг бол бүгдийг хүлээн зөвшөөрөх биш шүү дээ. Хайр гэдэг бол тухайн хүнийхэн төлөө хамгийн сайныг үлгэх тухай ярьж. Тэгэхээр ингэж хэлж байгаа тухайн хүнийгээ өөрхийн хяналтанд байлгах үг бас биш шүү. Бид нар заримдаа эцэгчүүд, заримдаа эхнэр нөхрүүд би чамд юу сайныг би мэдэж гэн л гэж томроод байдаг байх. Энийг бас хайр гэж андуурдаг. Бас тийм биш ээ. Бүгдээрээ би нэг эзний хайраар, Бурхны хайраар хайрлцгаая. Есүсийн хайраар бүгдээрээ би нэг хайрлцгаая. Бурхны агапе хайраар. Энэ хайраар бүгдээрээ би нэг босгон байгуулцгаая. Энэ чуулган дотор л та хайрлахад суралцсан, уучлахад суралцсан. Окей. Чуулган дотор л бид нар дэвчээр суралцсан. Халелуя. Их эзэнд бүх алдран байх болтугай. Бүгд хамт залбирцгаая. Бүгд эзэнд хандаад залбираарай. Та эзэн хэлээр эзэн минь би таны хайрын дотор өсмөр байна гэж. Би хайрын дотор үннийг хэлэх тэнхээтэй баймаар байна. Зоригтой баймаар байна. Таны хайраар би үннийг хэлдэг. Таны хайраар би зэмлдэг, сахилгажуулдаг. Бас таны хайрын доторх сахилгажуулдаг, хүлээж авдаг баймаар байна. Эзэн минь таны хайраар би бусдыг босгон байгуулдаг. Бүгдээр хамтдаа залбирцгаая. Халелуя. Бүгдээр эзэн лөө өөрсгөө гарыг сунгаад эзэн хандаг хэлээрэй. Өөрийнхөө дуу хоолой амаа нэгэд эзэн ханд залбираар эзэн минь танаа туслаач. Бусдыг хайрлах, бусдыг үнэхээр болцолгүйгээр, хариун нэхэлгүйгээр хайрлах, агапе хайр нь суртахын төлөө Бурхан таны хайраар би энийг хайрлаж, дэрэгд байгаа хүмүүсээ хайрлаж, улс үндэстнээ хүртэл хайрлахад та биднийг сургаж өгөөч гэж бүгд хамт залбирцгаая. Халелуя. Оо халелуя. Хэлээрэ бэшикилара масания. Бидний агуу эзэн Бурхан танд баярлалаа. Хади хайрыг эзэн бид нар таны хайр дотор эзэн минь. Оо рама бэшикилара масания. Эзэн таамаа таамаа. Эзэн таамаа ори хайраа баярлалаа.
Зүрхний минь аялах Есүс танд би Есүс би зөвхөн таны амьдралын минь нутаг учир зүрхний минь аялах Есүс танд би Есүс би зөвхөн таны амьдралын минь нутаг учир зүрхний минь аялах таны хүнлэн. Халелуя хийсэн мэн. Тийм ээ үнэхээр бид тань найдаж байна. Бид бүх зүйлээрээ тань найдаж байсан мэн. Бас бид бүх зүйлээрээ таныг хайрлаж байна гэсэн мэн. Та биднийг хэрхэн хайрласнээд л бид нар бие биенээ хайрлахад бас суралцмаар байна эзэм нэ. Эзэм та бидэнд цаагаач. Эзэм та бидэнд ичээрийг сургаач. Бидэнд уучлалыг сургаж өгөөч. Биднийг болцолгүйгээр бие биенээ хайрлахад та бидэнд сургаж өгөөч. Монголоо хайрлахтаа туслаач. Эзэм танд баярлалаа Иесус. Бүх алдрыг танд өргөж байна Иесус. Таны гайхамшигт нэрээр залбирлаа. Амен. Халелуя. Бүгдээ эзэн алга ташлын талархцгаая. Халелуя Иесус. Халелуя Иесус. Аадынхаа эзэн эзэн бүх алдрыг танд өргөж. Халелуя. Бидний яг Монгол орнд тулгамдж байгаа нэг маш том нэг зүйл бол бид нар бие биенээ хайрлах байгаа. Ер нь бол нэг хэлэхэд бүгдээрээ л бие биендээ сайн хандж байгаа хүн л сайн байгаад байдаг. Яг тэрний буруу муу ч юм юу ах вэ? Гэхдээ Бурхны хайрыг бид нар энэ нийгэмд үзүүлэх гэж байгаа бол Бурхны хайраар бид нар гэрэл давс болж асаж бас энэ нийгэмд амтыг оруулах гэж байгаа бол бид нар болцолгүй хайр сурхаас бидэнтэй годомж зөрж байгаа хүн хүмүүсийг хайрлах суралцах хэрэгтэй. Бид нар Монголоос хулгайлахгүй болох үед бид Монголоо доромжлохгүй болох үед бид нар хайрын тухай ярьж хайрыг бид нар харуулж байгаа. Хайр нь суралцж байгааг бид нар мэдэх болно. Ямжаас ам нөхдөө энэ маань биднээс эхэлнэ. Та Христийн дагалдагч, Христ итгэж хүний хувьд Монгол хүнээсээ бити хулгаалаарай. Монгол хүнээ бүү ашиглах гэж оролдоор. Монгол хүндээ үнэн чандаарай. Хүмүүс таныг ашиглаад, хүмүүс танаас сулгаалж болно. Яг гэвэл Бурхныг мэдээгүй хүмүүс олон байна. Харин тэр хүмүүсийг бид нар буруутгахаас илүү уучлж эзнийг таньж мэдээсэй гэж хүсэх ёстой. Бидний амьдрал яг ийм хоёр хэсэгт хуваагддаг байхгүй. Одоо бид нар чинь сүүлийн ковидоос өмнө ковидоос хойш гэж ярьдагтай адилхан. Христийг мэдхээс өмнө Христийг мэдснээс хойш гэж. Яг л хоёр өөр амьдралын тухай ярьж байна. Христийг таньж мэдхээс өмнө, Бурхны үннийг мэдхээс өмнөх тэр амьдрал бол тэр амьдрал тэнд байсан хурам мэхлэл, тэнд байсан гим нүгэл тэр нэг өөр. Харин Христийг таньж мэдснээс хойш итгэлийн амьдрал гэдэг бол бидний байн өсөж, өөрчлөгдөж, шинжлэхдэх ёстой зүйл гэдэг ойлгох хэрэгтэй. Бүгдээ биенийгээ хайрлцгаая. Бүгдээ чуулганы хайрлая. Чуулган гэдэг нь юу вэ? Хүн, Христийн бие, хүмүүс бүгдээ биенээ хайрлая. Бүгдээ энэ танхимаас гарахдаа бүгдээ Монголоо хайрлая. Өнөөдрийн замын хөдөлгөөнд орохдоо хэрүүл биш. Харин ерөөлийг амдаас гаргахаарай. Хүмүүс таны замын урдуур чинь дайрч болно. Яаж? Эзэдэр ерөө. Амен. Бүгдээ хамтдаа ерөөлийн залбирлыг хүлээж аваад өнөөдрийн цуглаанаа өндөрлцгөөе. Бүгдээ хамтдаа эзний өмнө ирцгээе. Халелуя Иесус. Их эзэн таныг хамгаалж ерөөх болтугай. Эзэн таны дээр өөрийн нүрийг гэрэлтүүлж танд өршөөнгүй байх болтугай. Их эзний тусламж таны дээр байж танд амар тайвныг өгөх болтугай. Эцэгхүү ариун сүнсний нэрээр ерөөн залбирлаа. Амен. Халелуя. Эзэн та бүхэн ерөөх болтугай. Бурхны хайраар биеийг хайрлаарай, гэр бүлээ хайрлаарай, Монгол орноо хайрлаарай.